Одоо энэ чинь хүмүүс мэдэхгүй байхгүй энэ чинь ингээд хаалганы цаана, хананы цаана KFC-ийн тахиа яаж бэлдэж байгаа юм те. За, хоёул гараа угаасан шүү. Тийм. Гараа Аа, ямар аймар нарийн дараалалтай байгаа юм тий. Тийм. Гараа угаахдаа хийж нарийн угааж байгаа. За, тэгээ гурилаа хийхдээ гурилаа бас зүгээр хийхгүй шигшиж. За, гуриландаа нөгөө нэг тусгай одоо мань хүний зохиосон нэг амтлагч шүү дээ. Тэр чинь гуриландаа хийж байна. Тэгээ гурилаа сайн холиод. Тэгээ гуриландаа дахиагаа хийгээд тэгээ дахиагаа утгаж байгаад сайхан гуриландаа чи одоо нэг тоотой байгаа шүү дээ. Тийм байлээ. Яг 10 татаад 10 удаа яг гуриландаа өнгөрүүлээд 3 удаа хойш нь татаад дээш нь сэгсрээд тэгээд. За, тэгээд буцааж усанд дүрээд уснаасаа аваад дахиж гурил руугаа дүрээд дахиж гурил руугаа дүрэнгүүтээ дахиж гуриландаа 10 хутгаад 7 яг ингээ багасаад багасаад бүх юм тоотой байгаа зү. Харин яг Энэ чинь өөрөө яг гэх стандарт байхгүй. Тэгэнгүүтээ тэрийг юундаа гаргаж ирлээ. За, тэр шарх шүүгээ нь бол бүгд тус тусдаа. Халуун ногоотой шарх шүүгээ нь тусдаа. Халуун ногоогүй шарх нь тусдаа. Халуун Халуун ногоогүй нь ингэж дарж яагаад гэсэн. Халуун ногоотой нөгөө халуун ногоогүй нь битүү юм шарж байгаа. Битүү тосонд. А халуун ногоотой нь болохоор ил шарж байгаа юм. За, тэгээд энэ дунд ч одоо нөгөө багц одоо бидний бүтээгдэхүүн болон мөч өөр. Тэгээд тэр чи нөгөө тахиануудаа ингээд гуриландаа бүрчээд тэгээд тэр шарга сеткэн дээр ингээд дараалуулж тавьж байгааг харсан уу? Тийм. Эхлээд далавчнуудын дандаа дээш нь харуулж далавчнуудын тайван. Дараа нөгөө яг нөгөө хавиргатай нөгөө одоо тахианы цээж хэсгийн тайван гэдэг ингээд. Тэнгүүтээ дараад нөгөө гуянуудаа тавина. Гуяа тавихтаа нарийнхан талыг доош нь харуулад нөгөө талын өнцгийг дээш нь харуулад би 70 тэдэн градусын налуу малуу гэж тавьж байгаа. Тэр мөрийн хүртэл яг нөгөө тавих дарааллууд нь бас тийм аяартай нарийн байт юм тийм. Яг юугаараа Тэгэж яг зааврынхаа дагуу явдаг. Тэгэж дараалуулж за сеткэн дээр тавьчаа заяа. Тэгээд тэрийг шарга шүүг хийх дараал за шарга шүүгэндээ хийлээ. Хугацааг нь дарлаа марлаа нарийн байгаа.